Би чамаас бүх хөрөнгөө өөр дээрээ шилжүүлж авна. Хүүгээ өөр дээрээ авч өөр өөрөө овоглоно. Шүүхээр орж тэтгэмж тогтоолно. Чи бид хоёрын салсан шалтгааныг мэдэх ёстой бүх хүнд нь үнэнээр нь хэлнэ. Охин гэж дунтуугийн охин биш юм уу? Чиний охин шүү дээ. Тийм байх. Нас нь яг таарад байсан. Шар гэж ярих юм бол харин миний хайрыг шартай гэж шүү аа. Гүз хүн байхгүй л байх даа. Чи тэгэл айлд очичвол намайг эхнэртэй нь хардаад байвал би яах юм бэ? Ба чи ямар балиар амьтан бэ? Би чамайг хэзээ нэг хардаад байсан юм. Яс. Нөхрөө занаад байгаа юм уу? Ямар хүүхэн мундсан биш чамаар яа тийм. Охин ол бодсон дээрс. Миний охинд аав нь байгаа. Яг танилсан. Ээжтэй нүү. Ээж нь гудамжинд хогддог явжсан байхгүй юу? Ястгүй гэж. Хүний үнэ цэн уран сайхны кино.